Сайн байцгаана уу? За өнөөдөр та бүхэндээ би эсэглэн байцаа буюу энд Zavog Hot гэж ярьдаг үүнийг гэртээ хэрхэн хэлбэрхэн дарах аргыг зааж өгье. За энэний маань ачиг тус гэвэл маш их витамин C-гэр, B витаминаар баялаг. Тэгээ гидсний гөрөлцөх хөдөлгөөнийг сайжруулан дангаар нэгж болно, хоолны хачир зүтгэж болно. За ингээд цагаан байцаа байдаг. Цагаан байцаагаа ингээд нарийнхан өөрсдийнхөө хүснэр чинь аль болохын нарийнхан. За тэгээ 1 литр гээ 1 хил ногоонд 20 грамм сан давс ордог. За ингээд давсаа хийгээд маш сайн нухад өгнө. За тэгээ нухаас шүүс нь гаргахлаа дээрээс нь луунгаа өрөөд 2 шиг луун өрөөд би чили багцрыг хийх гэж бэлдсэн байна. Тэгээ лаврын навч тэгээд баг зэрэг хар перц орно. За энд бол нэг жимс хийдик. Би тэр нь бол байхгүй байна. Гэтэ энэ хийдик хийхэд маш гоё болдог. Тэгээд угаад цэвэрлсэн шилэндээ базаад хийдик байгаа. За та бүхэн харж байгаа бол ингээд базаад сайн бүр шүүс нь гарна. Тэгсэн шүүс нь гарталтай базаад өгнө. За дээр нь өвсөн лөвөн гамдаг бас ингээд сайн баг. За энэ болохоор күмэлгээд манахаар бол гонд байна. Тэгээд лаврын навч тэрсэн. Тэгээд шинхэн хад оруулж байгаа. Дээрээс нь чигжээд агаар оруулах юм. Чигжээд зөвлөө. За энэ нөгөө нэг байцаагаар дээрээс нь таглаж дарж өгдөг. Тэгээд байцаагаа хэмжээг нь авахтаа би бол энэ доод таглаж байгаа шилэн савныхаа ёроо тавьж байгаа. Энэ ёроолын хэмжээгээр авчдаг. Тэгвэл хангалттай таглаж болохоор том байна гэсэн үг ээ. Ийм бас нэг арга байдаг шүү. За одоо ингэ байцгаа ингэ дарахаар ингэ шүүс нь нэлээд сайн ингэ гарч өчин. Ийм их шүүстэй байна, нэлээд шүүстэй нөгөө байна. Энэ шүүсийг нь бол ингэ давчиж болно. Гол нь тэр шүүс маань одоо энэ байгаа нөгөөгөө бүгдийг дарж өгч байгаа хэрэгтэй гэсэн. Ингэ том авсан болохоор сайн ингэ дарж өчин. Ирмүүд нь ингэ сайн шахаад нөгөөгөө ингэ сайн дараад. Ингэ чигчээд бүр агаар зай арах болтлоо. За энэ давс маань ямар үүрэгтэй вэ гэхээр нөгөө сүүн хүчлийн бактериудыг маань хадгалах үүрэгтэй. Хэрвээ давсгүй бол тэр сүүн хүчлийн бактериас гадна өөр бактери үүсэх боломжтой. Ингээд энэ гарсан ногоонууд илүү ногоонууд нь бол авчин. Энэ ингээд шүүгээд. За ингээд нэгэн сайн дарж өгсөн ард нь одоо ингээд цэвэрхэн нэг бас нэг дараа цэвэрхэн өвчлөөр энэ амсрын ингээд сайн арчаад аваарай. Янз бүрийн бактери үүсэх юмаас. За ягаан байцаагаа үрчлээ. За одоо үүн дээр 20 грамм давс хийнэ. За хил байхгүй болвол одоо юм хоолны аль байгаа гэдэг чинь тийм энэ дээр бүр юм овоосноор давс хийхээр тэр нь яг 20 грамм болж өгнө. Тэгээд маш сайн ухна нөгөө улаан байцааны салат хийхдээ нухтахтай адилхан. За ягаан байцан дээр алимаа ингээ хэрчээ хийсэн байна. Хэрвээ та яг өөрсдийнхөө тарьсан алим бол хайлстай нь хийж болно. Би нэг дэлгүүрөөс авсан учраас сайн угаа цэвэрлж байгаа хайлсан. Ян зүрийн пестицид тэгээд мөөгөн цэрэд нэр байдаг учраас эднэрээс нь сэргийлээд одоо эднэрийгээ сайн ухаад энэ шилэндээ сайн дараад өгнө. Тэгээд лаврын навч эднэр хийж болно. Гэхдээ би энэ удаад хийхгүй зөвхөн алимтай болоод болноо.